Dime, ajá. Сайн байна. Энийг чи хэрэгэл. Аха. Дахиад жахан нэмээд өгчөө штт. Хөөй, би ч гэсэн ойрт хэцүү байна штт. Ганц эмэгтэй дүүгийнхээ хоримыг хийх гэсэн биш, ямар их мөнгө гарцдаж байгаа гэж чи бодож байна? Жахан бодоод үзэлтэй аха. Үнэндээ одоо байрныхаа төлбөрийг ч хийх ч мөнгөгүй болчиход байна штт. Өрөвдмөр амтэн гэж. Ингч ч босд хойлогтуул суух гэж. Боломжтой болохоор дахиад уулзъя заа юу. Наадха үрдэн ч гэсэн хэлжүүлсэн штэ аха. Юу? Аха. Морин төрүүлгэн дээр бууцсагаа нэг удаа алдчихлаа гэж бодоод жах өгчгэлт. Юг нэ чи? Тэнийг юм чи хиний өвдөөс том том дуурна гинэ. Бянду. Чи одоо хэдэн настай вэ? 29-тэй аха. 29 юм уу? Хөөй, тэнгий. Өнөө маргаашгүй 30 гарах гэж байж ахыхаа өдөөс том том дуграад л энэ амьдралаас гарах болчихсон юм биш үү? Зургаан байшинга сарын 20 хувиар барьцааг нь аваад. Барьцаа авахын хэрэг юу байна да? Бид чинь барьцаа шүү дээ. Дэгэ. Харин бичиг баримтын сайн бүрдүүлээ. За ойлголоо аха. Сайн сууж өгөө захирлаа. Өө Пиндуу. Дэмэ чи чих ядраа үсттэй. Үгүй тийм. Тийм биш ээ. Хизүү мөнгийг олж авчирлаа. Сайн ч сайн дүүтэй юм аа. Аха. Манай дүүнэр бүгд сайн шүү. Пиндуу. Бид дарыг хоохоор явж байна. Хамт явцгаая. Үгүй дээ би зүгээр. Хамт явчихаа. Өнөөдөр чи ахын машиныг барьж өгөөрэй. Чамд хулгайны төрх байдгүй болохоор надаа их таалагдд юм. Одоо цагт хулгайнууд бүгд чам шиг байх хэрэгтэй. Эдэн шиг юм төрхтэй бол бизнес ихэд хэцүү шүү дээ. Аха, би өөрт арьсаасаа арчилж байгаа шүү дээ. Чамд ажил олж өгдөг спонсор байгаа юу? Одоохондоо байхгүй захирлаа. Сайн нэг зүйл хийж байгаа тэр нь бүтлгүй болчихсан юм аха. Хамаг мөнгөө алдаад дарга нь хүртэл зүгтээ талгуулчих. Хэцүү юм болсон доо ах минь. Дэмо. Тэгвэл шинэ тогломын газраа пиндууд даалгах чаачтай. Тийм ээ. Би яг тэгж бодож байсан юм аха. Аха, хайртай шүү. За дарга, тийм ээ. Тийм ээ. Би ажилчдаагаа уугаад л сууж байна. Юу? Одоо жоохон боломжгүй л байна л да. За, ойлголоо. Дэгий, жоохон гүлээж өгөхгүй юу? Дэгий, уучлаарай. Өмхий навш! Ямар даварчихсан амтан бэ? Аха, зүгээр л айл болох амархан аргаа шийд чигэлдээд ихүү. Сайн ч ураа. За аха. Баг мөрдөгчийг чи аргал. Ойлгову. Юу? Чи очоо чимээгүй хийж гэж болохгүй гэж үү? Юу гэсэн үгүй наадах чинь? Энэ чигт нь дураар нөрхөж болохгүй үсттэй. Тэрнийг цааш харуулж байж л би санаа амаар хөлөө жийж амьдрах юм шиг байна. Чамайг хэрвээ хийж өгөх юм бол би чамтай үүрдийн хамтрагч болно. Тэгэхээр чи хийж чадах уу? Аха. Тэгэх юм бол бид бүгд үхчихин штэ. Мэдж байгаа штэ та. Өөргөн байсан бол юу юм гэхээс мөрдөгч арай л биш баха. Дэмэ. Хитцүү шүү. Зя байд үргэ. Ноо чи юу?
Чиж мөнгийг задч өгсөн байх шиг дээ. Цацаад багтаа яах вэ? Таир уухаа. Тэглээ. Нэрэ чи энэ тхий хариуцхаар болсон гэлөө. Дээмэ. Хич ажил үзэрээ дээ. Аха, энэ байр сайтай болохоор сайн ажиллаж чадах юм бол их ашиг олно шүү. Сайн ажиллууллаа гэж юу болох вэ? Өшөө нилээ хиттэй болох хэрэгтэй. Би ч гэсэн нэг сайн спонсор олж аваад ганцхан удаа нэг сайн гүрээчих юм бол болоод явчихна да. Нэр яхаа. Гурван замынхантаа жаахан таарах хүн байгаа юмсан. Тэгтэл тэдний нутаг дээр тогломын газар хүртэл ажиллуулж жаахан хэцүү юм болоод байна. Зочидтой жаахан юм уудж байгаа да ирээ. Сайн харж байгаа. За яхаа явчаад ирээ. Чонсу. Галаа өгч байдаа. За яхаа. Нөх ямпилчдик томорчээ. Ахихаа дэргэд тамигт таадал. Өнөөдөр сайхан өдөр юм чи нэг удаа хөршөөж гэтээ аха. Өөрт бэмбэ унаа сайхан байна уу? Тэр чинь миний маши биш штэ. Тэнийг амтэн. Үйлдэлтэй сайн бодолтой байгаарэ. Дандаа ахын баасны нүхийг долоогоор яваад байлгүй. Чи гурван замын тоглоомын газар очоод бэлэг өгөөд яваад байдаг гэлээ. Тэгж байгаад хэрэг мандах юм бол чи хариуцах юм уу? Таа чинь юунаасаа айгаад ингэж байгаа бтэ. Угаасаа тэд нартаа чинь хизээ нэгэн цагт нэгэ үйлцэх ойлгомжтой үздэй. Хөөе. Энэ газрыг би хариуцж байгаа болохоор чи битгий оролцоод байгаарай заа юу. Бендо. Мэнху. Пүх. Ким Мэнху. Уулцаг уудсан байш шүү. Уджээ, нэрэ уулцаг уудсан байш шүү. Харин тийм ээ. Чи ч хэвэрээ багш шүү дээ. Чамагч гисэн шууд танихаар байна. Тийм үү? Ой, чамтай уулзах ямар хэцүү юм бэ? Би бүр чамаг 10 жилийн бүх хүүхдүүдэд сасуулаа. Тэгээ юу? Нэрэ өглөө өвөн мөрдөгч ярьж байсан. Чи кино найруулагч хийж байгаа гэлээ. Ямар юмныхаа найруулагч байх юм бэ? Зүгээр л бэлдэж байгаа юм. Миний хүрээнд кино найруулагч байна гэдэг бахархууш тайл юм. Чиний хийж байгаа ажил чинь тэгээд дажгүй үсттэй. Би тогломын газар өөр бас ус юм ажилуулж байгаа. Чи нэр хулигаануудтай уулзмаар өн гэсэн гэлээ. Энэ удаагийн бүтээл маань хулигаануудын тухай юм л да. Тэгээд л мөрдөгч нартай уулзаад одоо харин хулигаануудтай уулзаад үздэг юм билүү л гэсэн юм. Тэд нартай уулзаад юу л байв гэж дээ. Адилхан хүмүүс юм чи. Миний сайн мэддгүү тал болохоор яадагч байсан уулзаад үздэг юм уу? Нэр ин 10 жилийнхээ холбоотой байгаа юу чи? Хаяа нэг уулздаг л да. Ган Хянжуутай уулзсан уу? Ган Хянжуу? Нэрэ би тэрнтэй саяхан уулзалтанд дайрлсан юм байна. Чи яасан? Санаад байгаа юм уу? Сайн найзуудаа саналгүй явах дээ. Хянжуу сайн байгаа гинэв. Тийм ээ. Тэр номын дэлгүүрт ажиллаж байгаа гэсэн. За Чонсу. Юу? Нохон гөлөгнүүд, мөн новчнууд.